예수 그리스도 남의 사람의 너가 괴로운 무기 굴거룩이기는 남의 사람이 어쩌지그리도 더 이상 나온 거 아름다운 아름이 미국이 아름다워라 박다선이 어디서 강호동이 아름다워라 억지한 남의 어둠 중에 어디서 이게 안 같은 나의 어둠이 울수는 말지 아쉽다고 Өнөөдөр төсвийн хуулийн дагуу нийслэлийн төсвийн хэлэн зарчч бүгд нийслэлийн засаг дарга маань Улаанбаатар хотынхоо иргэдэд Монгол улсын 2018 оны төсөв батлагдсантай холбоотуулаад иргэдийн сандлыг одоо сонсож сандлыг авч одоо 2017 он буюу өмнө нь одоо хийсэн ажлаа танилцуулж аа 2018 онд тухайн орон нутгийн тухайн хорооны дүүргийн иргэд маань ямар санал хүсэлттэй байгаа юм бэ гэдгийг бол одоо сандлыг авахаар авсны үндсэндээр нийслэлийн 2018 оны төсвийн төслийг боловсруулахаар одоо бэлтгэж байгаа. Тэгм учраас 2018 оны төсвийн төслийг боловсруулахаас өмнө иргэдийнхээ санал хүсэлтийг сонсохоор өнөөдөр нээлттэй хэлэлцүүлэг хийхээр цугларсан байгаа. 2018 оны хувьд бол ерөнхийдөө Монгол улсын эдийн засаг буюу улсын төсөв 2018 оны төсөв батлагдсан цагт холбогдуулаад нийслэл маань улсад бол 208 орчим тэрбум төгрөг улсын төсөв төвлөрүүлэхээр за нийслэл маань нийтдээ 600 гаруй тэрбум төгрөгийн орлого бүрдүүлэхээр бол улсын хурлаар батлагдсан байгаа. За мөн үүнээс гадна орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөс нийслэл 16.4 тэрбум төгрөгийг нийслэлийн одоо шаардлагатай ажлууд хийхээр төлөвлөж хуваарлагдсан байгаа. Тэгэхээр бид нөөдөр төсвийн хуулийн дагуу орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгийг иргэдийн оролцоотой иргэдийн санал хүсэлтээр хуваарлагдах зарчим бол анх орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө одоо хуваарлагдаж ирсэн байгаа. За яг энэ хуваарлагдах зарчмынхаа дагуу иргэдээсээ нээлттэй хэлэлцүүлэг хийж сандлыг авахаар бол цугларсан байнамаа. За замын цагдаа уртлын уулзрын ажил эрхчил одоо шууд эхэлнэ. За сонсголын яармгийн гүр эхэлнэ. Алах чойрын замын ажил шууд одоо эхлэхээр байгаа. За орбитоос найрамдал орох замын ажил эхэлнэ. За мөн одоо бид нар түрээслэх одоо өмчлөх орон сууцны одоо ажлыг эхэлж байгаа. Энэ эхний ээлж 1002 айлын орон сууц одоо эхэлнэ. Яагаад гэхээр Улаанбаатар хотод бид нар 2020 он хүртэл түрээслээд өмчлөх одоо хэлбэрийн орон сууцыг одоо бид 16 мянгаыг одоо дор хаяж бид 10 мянгаыг барих юм зорилт тавиад ажиллаж байгаа. За энэ байр маань бол 30 м квадрат, 40 м квадрат, 60 м квадрат, 75 м квадратын юм байрууд байна. За 1 м квадратын үн сая 100-аас итрэхгүй байх ёстой. Ингээд 15 жилийн хугацаанд одоо сар бүр тогтмол одоо мөнгө төлж хагаад энэ байраа өөрөөсөө ховжилж авах энэ том бодлогын одоо ажлыг одоо эхлүүлж байгаа. За мөн сервис центр гээд одоо энэ дэд үтсийн төвийн одоо бид нар бас барьж агуулах ажлаа эхэлнэ. Энд маань одоо 200-аас 300 өрхийн төвийн одоо төвлөрсөн инженерийн болон шугам сүлжээний одоо дэд үтсийн шугам сүлжээнд холбогдож чадахгүй байгаа айл өрхүүдийг холбох ажлыг одоо бид нар эрхчлэлийн одоо хавраас гэж ажиллана шууд одоо бүтээн байгуулалтын ажлууд бол эхэлж явагдана. Авто замын салбарт бол зам арчлал, замын тэмдэг тэмдэглэгээ, за мөн одоо бид нар Улаанбаатар хотын төвжирлийг бууруулахад одоо шаардлагатай орц гарцыг чөлөөлж байшин хороол болон гэр хороолдох гудамж замд хоорондох дундах замуудын ажлуудыг одоо бид нар бас эхэлж хийнэ. За мөн одоо хятадын 2 тэрбумын одоо буцалтгүй тусламжаар орж ирэх хөрөнгөөр бид нар Улаанбаатар хотын хамгийн одоо алслагдсан хороодууд болох Баян хошуу, Толгойт, за хошоо хандгаад Шаргамурд, Дарих, Гачуурт гих одоо энэ зах хороодууд руугаа усан сан, за мөн одоо инженерийн одоо шийдэл бүхий дэд бүтцийн одоо бүх шугамуудыг одоо татгаажлуудыг бас эрэх хавраас эхэлнэ.